Сайн уу, юу байна? Юмгүй дээ. Гадаа ямар байна? Аймаар халуун байна. Хүйтэн юм уух уу? Тэгье. Хүйтэн юм уу? Баярлалаа. Өнөөдөр хэдэн градус вэ? Өнөөдөр 30 градус. 30 градус. Чи ямар цаг агаарт дуртай вэ? Би халуун биш, хүйтэн биш цаг агаарт дуртай. Чи бүрхэг өдөрт дуртай юу? Нартай өдөрт дуртай юу? Би нартай өдөрт дуртай. Та? Би бүрхэг өдөрт дуртай. Та ямар улиралд дуртай вэ? Би Монголд зунд дуртай. Яагаад гэвэл зун халуун биш, хүйтэн биш. Бас хөдөө аялж болно. Байгаль их гоё. Чи ямар улиралд дуртай вэ? Би намрын улиралд дуртай. Тийм үү? Хэтэрхий халуун биш, хэтэрхий хүйтэн биш. Тэгээд бас модны өнгө их гоё болдог. Тийм. Үй, сайн уу, юу байна? Юмгүй дээ. Гадаа ямар байна? Аймаар халуун байна. Хүйтэн юм уух уу? Тэгье. Хүйтэн юм уу? Баярлалаа. Өнөөдөр хэдэн градус вэ? Өнөөдөр 30 градус. 30 градус. Чи ямар цаг агаарт дуртай вэ? Би халуун биш, хүйтэн биш цаг агаарт дуртай. Чи бүрхэг өдөрт дуртай юу? Нартай өдөрт дуртай юу? Би нартай өдөрт дуртай. Та? Би бүрхэг өдөрт дуртай. Та ямар улиралд дуртай вэ? Би Монголд зунд дуртай. Яагаад гэвэл зун халуун биш, хүйтэн биш. Бас хөдөө аялж болно. Байгаль их гоё. Чи ямар улиралд дуртай вэ? Би намрын улиралд дуртай. Тийм үү? Хэтэрхий халуун биш, хэтэрхий хүйтэн биш. Тэгээд бас модны өнгө их гоё болдог. Тийм. Үй, сайн уу, юу байна? Юмгүй дээ. Гадаа ямар байна? Аймаар халуун байна. Хүйтэн юм уух уу? Тэгье. Хүйтэн юм уу? Баярлалаа. Өнөөдөр хэдэн градус вэ? Өнөөдөр 30 градус. 30 градус. Чи ямар цаг агаарт дуртай вэ? Би халуун биш, хүйтэн биш цаг агаарт дуртай. Чи бүрхэг өдөрт дуртай юу? Нартай өдөрт дуртай юу? Би нартай өдөрт дуртай. Та? Би бүрхэг өдөрт дуртай. Та ямар улиралд дуртай вэ? Би Монголд зунд дуртай. Яагаад гэвэл зун халуун биш, хүйтэн биш. Бас хөдөө аялж болно. Байгаль их гоё. Чи ямар улиралд дуртай вэ? Би намрын улиралд дуртай. Тийм үү? Хэтэрхий халуун биш, хэтэрхий хүйтэн биш. Тэгээд бас модны өнгө их гоё болдог. Тийм.